14 оны улсын хурлын намрын чуулганаар эх 2015 оны улсын төсөв хэлэлцэн баталсан. Гэхдээ эдийн засгийн хямрал эх онд ч үргэлжлэх төлөвтэйгээр хамгийн гол нь үүнээс чалтаж орон нутагт дуусаагүй байрлахын тоо өсөх хандлагатай байна. Эдийн засгийн байдал эрүүл байсан 2012 оны сүүлчээр шинжилгээний засгийн газрын 4 яамны ажлын хэсэг бүх аймаг сумдад ажиллаж, нийт шаардлагатай хөрөнгө оруулалтын саналыг ард иргэд дээр нь ирэмблүүлэн улсын төсвөөр санхүүжүүлэхээр шийдвэрлэж, иргэд энэхүү санал асуулгад зөвхөн оролцсон төвхтэй. Гэсэн ч он дамнаа санхүүжилт зогссон, улсын төсөв шинээр тусгагдсан сургууль цэцэрлэг, эмнэлэг, соёлын төвийн барилгуудыг одоолын сөндөрлүүлж өхнөө хэмээн баримтж байсан иргэдийн горилго хүлээлт талааруулаад байна. Сүүлдээ тэг дүнтэй суусан цагцаасан хөрөнгө оруулалтын жагсаалт гэдэг шинэ нэр том яж бий болж, ухсан нүг, сүүрэн дээрээ сэрээсэн төмөр, дутуу өрсөн тоосхон хана, нар сар гэрэлтсэн хаалга гэд үлдэгдэл санхүүжилтэд хүлээсэн объектууд багас болоход ойрхон болоод байгаа. Үүний үсгээр нурах төгсөн хуучин байсан цэцэрлэгийн хүмүүс хүмүүжиж, хүүтэн мөс болсон өрөөнд ихчүүд амарч иж, хэдийнэ нурах аюултай гэсэн дүгнэлт нь авсан соёлын төвдөө үжиглэх сумын залуус хохирж үлджээ. 30 бүлэгт 750 хүүхэд хичээлж байна. За ингээд 8000 төг батуу өрний ядын ангийн 3-2 хэмжээний жижигхэн өрөөнд 8 багийн хичээлж байна. Энэ бас ингээмжтэй. Нөгөө нэгдүгээр ангид мөн тэн тавдах наадах өрөө тасалгаа танхим байршилтай үед нь нөгөө ангидаа багтахгүй, багшин ширээ тавьж багтахгүй юм өрөөнд хичээлж байгааг бол та нөхдөд бол бүгд мэдж байгаа. Энд бол одоо юм. Тэрнээс энэ хурдтай яаж одоо явуулах юм? Яг эрэгчл ашигт нь орох юм бацаа байгаа юм уу гэдэгт бол ерөнхий чинь улсын хурлаас бас зарим объектуудыг зарцаасан байж байгаа. Зарим 144 объектуудыг зарцаасан хөрөнгө оруулалтын асуудлууд шийдвэрлэгдэж байгаа. Энэ одоо шинэ Баянзүрхийн сургууль, Улаан Уул сумын одоо эмнэлгийн асуудлууд, за ингээд энэ Эрэмчин Дүм сумын дотоод байрны асуудал их мэдтэнгээр одоо энэ объектуудын санхүүжилтийг шийдвэрлэхгүй бол нэг хоёр жил өнгөрөх юм бол одоо үнэхээр багц болох. Ингээд хийсэн улсын төсөөр хийсэн хөрөнгө оруулалт маань одоо талаар нэг болох. Иймэрхүү эрсдлүүд үүсэх нөхцлүүд өнөөдөр амьдрал дээр байна. Эдийн засгийн хямралаас гадна улсын төсөв хөрөнгө оруулалт нүдэн орж хийгддэггүй. Тендер шалгасан зарим компаниуд ажиллаа эхэлдэггүй. Гүйцэтгэлийн чанаргүй зэрэг хариуцлахгүй байдал дайрн дээр давс нэмээд байгаа.